Сайн байцгаана уу та бүхэндээ Word брендийн өндөр хүчин чадал бүхий хуурай болон чигтэй цэвэрлэгээ хийх шин загварын дөрвөн төрлийн тоос орогчны дэлгэрэнгүй мэдээллийг хүргэх гэж байна. Тоосны L ангиллын ISS 50L, 30L, автомат болон хагас автомат мөн M ангиллын 40M гэсэн дөрвөн төрлөөс одоо та бүхэндээ 40M загварыг жишээ болгон танилцуулъя. За энэхүү функц нь фильтрийн автоматар цэвэрлэх функц бөгөөд унтраах, асаах мөн 15-аас 60 секундэд тааруулах боломжтой байгаа. Энэхүү дөрвөн тоос орогч нь 1380 Вт хүртэл хүчин чадлаар сорох өндөр хүчин чадалтай бөгөөд 6 төрлөөр хурдаа тохируулах боломжтой. ISS 40M загварын хувьд хоолойн сонголтыг гэсэн нэмэлт функц оруулж өгснөөрөө даваа талтай юм. Мөн 30L автомат загвараас бусад нь өөр дээрээ нэмэлт цахилгааны дижээлтэй бөгөөд бусад цахилгаан багжуудыг залгаж ажилуулах боломжтой. ISS загварын автомат тоос орогчнуудад энэхүү усны хамгаалалттай сайн чанарын фильтрийг хэрэглэдэг бөгөөд цэвэрлэх, солиход амархан авагддаг байгаа. Багтаамжны хувьд загварууд нэртэйгээ ижилхэн 30, 40, 50 литрийн багтаамжуудтай байдаг. Хогны уутыг солиход маш амархан бөгөөд хэрэв та хуурай цэвэрлэгээ хийх гэж байгаа бол хогны уут болон фильтрийг заавал хийсэн байх шаардлагатай. Хэрвээ хийгээгүй тохиолдолд мотороо гэмтээж болцсошгүй байдаг. Их биетэй хоолойг залгах хэсэг тоос шороо орохоос сэргийлсэн таг байрладаг бөгөөд хоолойг залгаж салгахад маш хялбар мөн уртасгагч төмөр хоолойнд нэмэлт хошууноо залгах боломжтой. Тоос орогчны хоолой, хошуу, цахилгааны утас зэрэг бүрэлдэхүүн хэсгүүдийг шууд авч хэрэглэхэд хялбараар хурааж болдог ба ISS 50L загварын хувьд нэмэлт төрдөг бариул хийж өгснөөрөө даваа талтай. Мөн энэхүү тоос орогчнууд нь багшны хайрцагуудыг өөр дөрөө байрлуулах боломжтой ба урдаа маш сайн чанарын металл гадаргуутай жижиг хоёр дугуйтай, хойноо энгийн хоёр дом дугуйтайд бол хүн түрэхэд ачаалал бага өгдөг. Мөн урд хэсэгтээ хатуу гадаргуутай хамгаалалт хийж өгсөн тул юм мөрөхөд тоос орогчинд аливаа эвдрэл гэмтэл учрахгүй. Иймд үйлдвэр болон барилгын талбай дээр хэрэглэхэд маш тохиромжтой тоос орогч юм а.